Засгийн газрын тэргүй Захуу аймгийн улиас тас өмнөд ажиллалаа. Машин сэргэлтийн бодлогын хүрээнд хийгдэх ажлуудыг танилцуулахаас гадна Захуу аймагт хамгийн түрүүнд хэрэгжүүлэх бүтээн байгуулалтыг иргэдээр нь нэрэмлүүлж санхүүжилтийн эрх оны төсөлтөд суулгахаар болсон байна. Захуу аймгийн иргэд аймаг орон нутгад нь хамгийн тулгымдсан асуудлыг дэд бүтэц дулаан цахилгааны дутагдал гэж тодорхойллоо. Тийм учраас нэг тэргүүнд улиас тас өмнөд баригдаж байгаа дулааны станц 2 дугаар хэлхээний гадна дулааны 9.8 км шугамын ажлыг 2023 оны төсөвт тусгаж эхлүүлэх ёстой гэсэн саналыг гаргасан юм аа. Мөн арт суур хөлийн боомтын зэрэглэлийг нэмэгдүүлэх нөмрөг Улаангом чиглэлийн А18 дугаартай автозамаас арт суур хөлийн боомт хүртэлх 159.5 км хатуу хөдөлтөд автозам барих шаардлагатай байгааг онцолсон юм аа. Гэтэ одоо энэ дулааны станц баригдана. Энэ дулааны станц наашаа дулаана хаа энд хүрэх амун бохирыг одоо цэвэрлэх боломжтой холбож өгөх энэ инженерийн шугамшуулж байгаа асуудал. За мөн босод одоо энэ дулааны станцын төсөл энэ төсөлтэй хамт хэлтэх 11 дэд төвүүд одоо магистрал энэ шугамуудыг цааш нь одоо хоёр дахь хэлхээг татахад шаардлагатай энэ 9.8 тэрбум төгрөгийн асуудлыг одоо 13 төсөөл шийдъя гэж энэ шийдвэр гаргалаа. Иргэдэд ирэмэлсэн нэн тэргүүнд хийх шаардлагатай бас нэгэн бүтээн байгуулалт бол арц суур нарийн сухад шивээ хөрөн чиглэлийн 1255 км төмөр замын төслийг эхлүүлэх тухай байсан юм а. Ирэмэлсэн эдгээр төслүүдийн санхүүжилтийг шийдвэрлэх боломжтой хэсэг талаар сангийн сайд дараах хариултыг өгсөн юм а.